ажлын нэг төр. Ардчилсан хувьсгалын 25 жилийн өнгөрсөн жил тохиосон. Үүний хүрээнд ардчилсан намын хэсэг гишүүд болох Улсын хурлын гишүүн Батхүү, Болд, Бакай, Оюун Гэрэл нар Монголын ардчиллын тулгуур үнэт зүйлүүдийг тодорхойлж томьёолж, за тэдгээр үнэт зүйлсийг хамгаалан хөгжүүлэх хүсэл зорилгыг нэгтгэх талаар намын гишүүд дэмжигчдийн дунд өргөн хэлэлцүүлэг өргнүүлсэн юм. За улмаар энэхүү үйл ажиллагааны үр дүнд Монголын ардчиллын нэгдэл санаачлах хэмээх бие даасан байгууллага өнгөрсөн 2-р сард мэдлсэн юм. Монголын ардчиллын нэгдэл санаачлах нь ардчиллын суурь үнэт зүйлсийг тусгайлан хамгаалж тогтмол хэрэгжүүлэх үйл ажиллагаа түүнийг зохион байгуулж удирдах байгууллага гэж үүсгэн байгуулагчт нь томьёолдог. Өнгөрсөн 7 хоногт болсон анхны салбар хуралдаан болох Дархуул аймагт болсон хуралд тэртээ 90 оны хувьсгалт гар бие оролцож байсан анхны партизанууд гишүүд дэмжигчид оролцсон. Тэд ардчиллын 20 гаруй жилийн түүхэн үйл явцыг мөн л өөрсдийнхөөрөө дүгнэн цэгнэж амжилт алдаан оноог шүүж за цаашлаад гажуудлын хаанугаа хэрхэн яаж зас залруулах талаар байр сууриа илэрхийлэн халуун яриа өргнүүллээ. Монголын ардчлалыг бэхжүүлсэн үнэхээр ард түмний эрх мэдэл төрд очдог бах энэ механизмд өнөөдөр алдаа одоо мад гараад байна тийм ээ. Энийг засварулж үнэхээр ард түм төрдөө итгэдэг бах төр нь ард түмнийхээ төлөөлөл байхсан энэ одоо эцсийн одоо үр дүнд хүргэх ийм одоо нийгмийн шинжилгээ хийх төрийн шинжилгээ хийх ийм санаачлага юм аа. Тэгэхээр энд бол бас өнөөдөр манай Дархан уул аймгийн тэмээ дарханчуудын төлөөллүүд нэгдэж тэгэхээр арчдын хөлгийн болсон дарханчууд болвол тэгэхээр одоо энэ санаачлагыг шууд ойлгож одоо бүгдээр нь дэмжиж энэ хөдөлгөөнийг одоо өрнүүлж яагаад бид маш их баяртай байна. Шийдэл арга зам хайсан хурлын төлөөлөгчид Монголын ардчиллын нэгдэл санаачлалыг дэвшүүлж байгаа ардчиллын мөн чанарыг зөв тодорхойлох, түүнийг хөгжүүлэх, замун арчлан хамгаалах, хүний эрх хэрэгчлөөг дээдлэх, нийгмийн тогтвортой хөгжлийг хангахын төлөөх зорилго үзэл санааг дэмжиж байгаагаа илэрхийлсэн. За улмаар Дархуул аймагт байнгын үйл ажиллагаа явуулахар болсон юм. За ингээд Дархуул аймагтах салбарын тэргүүнээр жаргал сайхан сонгогдож Монголын ардчиллын нэгдэл санаачлалын ерөнхийлөгч болт түүнд батламж гаргалсан байна. Манай төрийн төшөөд миний санаа бодлоо дотор бодож явдаг, манай ард иргэдийн олон хүний дотор бодож явдаг энэ тулгунтсан асуудлыг гаргаж тавьж ажил хэрэг болгож яваад би сэтгэл шулуудаж журмын олон нөхдтэйгээ хамтарч Дархуул аймагт арчлын үнд цэвэл бас үлийн төлөө гажуудад байгаа арчлыг зас залруулж хийх төлөө хэсэг нөхдөд нийлж энэ байгууллагыг салбарыг энд байгуулж байгаа маа. Цаашид арчиллаа аврах зөв чиглэлд оруулах, хөгжүүлэх, арчиллын үнэт зүйлсийн манад зогсох Монголын ардчиллын нэгдэл санаачлалын энэхүү зорилгын дор улс төрийн болон бусад үйл ажиллагааг дэмжих, тогтмолжуулах эрмэлзэлтэй байгаагаа Дундгов, Сэлэнг, Өвөрхангай аймгийн гишүүдийн зүгээс илэрхийлж, за салбар нэгж байгуулан ажиллах хүсэлтэй тавиад байгаа маа.